voelen zich gelijk van het verstand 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 Yes, I don't know what I'm saying. She's a little bit of a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm not sure if you're going to be a girl. I'm өмнөд жирс ингэж яаж байгаа энэ оноос эхлээд ингэж ер нь дандаа нас холсуулсад нэгээс хоёр сар болсон байна. Хөдөлгөөн зүгээр болохгүй жирс ингэж хэрвээ нэг ялхам ялхам өгсөн тоглолт тамир ашиас халдсан ертэй байгаа шүүлээ. Тэгээд ажилтаа танаар ажиллах болно. Хоолноос нь салнаа шүү гэсэн. Хамгийн гол нь энэ чинь ажил хөдөлмөр хийснээр дараа цалин мөнгө авах гэж зүгээр л нэг очиж байгаа мөнгө өгөх гэж авахгүй байгаа байхгүй юу. Манай туу ажилтаа байгаа. Тэгээд биднийс нэг олон сар цалин мөнгө тавихгүй хайсан сарай аач хэвчээ нүр тастаа тэрнээс шурахгүй тэгээд яг цалингаар амьдртай хүмүүс шиг хэцүү ахч тэ энэ олон сарыг одоо яаж бид нэр мөнгө төрөхгүй гэж аач хэцүү шүү дээ бид цалингаар чинь орон танд дуусах ингээд цалин чинь чи таныг хорхолт юм бол гэдэг чинь цалингаар амьдртай бол үр дарчаад байгаа чи тэгээд одоо хүн цагийн цагтал байсан сайн байгаа нэг л ингээд цаг нараг өдр шиг байдлаар цолсоод чинь тэгээд тэгэхээр цалин мөнгөний асуудлыг яах вэ? Цагийн мөнгө цагтаа хэлбэр. Өөрөөр хэлбэл компани жинхэнэ өдрөд нотлох процесс болохгүй. Тэгэхээр бүгд гороосаар бүтээж чадах утгаармаа хэлмэгэн гэж байна. Бас тэр хэрэгсэл авсан мэдээлэлтэй. Криш контрактны дасан байрхлын эдийн засгийн тохиолдол хэтэрхий үнэтэй гаргасаж бодлоо авч хүч. Ингээд мөнгөний ирсэн процесс ажилтны цалин олгох байгаа юм байна. Гэвтээ хүн хийх ажлаа хүсэл хөдөлмөрийн хуулийн дагуу цагтаа. Ууныг одоогийн улс төрийн гишүүн гахгүй болон улс төрийн гишүүд зөвлөж чинь асуудал юм шүүхийг ажилтай агрын хэн ахмын дэс төсөөлж байна. Акрэсний дэс төсөөлж